иргэдтэй үзүүлж байгаа санхүүгийн үйлчлэгээ хүртэл ингээд 2 хуваацсан. Шудраг бос юм үйлчлэгээ үзүүлээд гэдэг энэ байх ёстой юм шиг нэг хэсгийг дийлхэн яриад байхгүйгээд өөрчлөлт хийхээр удаашрж хойрогшоод ингээд хойштуулаад яваад байдаг. Тэгэхээр энийг хүссэн үсээгүй засгийн газар шийдэх ёстой ажил. Ерөнхий сайд ч энэ дээр одоо онцгой анхаарал хандуулж байгаа. Засгийн газрын тэргүүн. Энэ асуудлуудыг шийдэх ёстой, зэгцлэх ёстой, нэг одоо голдролд оруулах ёстой. Ямар нэгэн ялгуурлгүйгээр ипотекийн зээлийн хүү санхүүжилтийн их усүрийн хүртээмжийг нэмэгдүүлэх асуудлыг шийдвэрлэнэ гэдэг дээр засгийн газрын тэргүүн бол бүр одоо онцгой ач холбогдол өгч ажиллаж байгаа шүү. Тийм учраас энийг яаралтай одоо засгийн газрын уралдаанд оруулах ийм одоо бэлтгэл ажлууд үндсэндээ хийгдээ дууссан учраас одоо цаашаа хэн авч явах уу гэдгээ барилга бот байгуулалтын яам сангийн яам хоёр шийд Монгол Банктайгаа яриад тэгээд одоо эх 7 хоногийн засгийн газрын уралдаанаар оруулна.